Сайн байцгаана уу, ингээд та бүхэндээ River Villa дахь хостелыг танилцуулж байна. За, энэ манай галт тогооны хэсэг. За, тэгээд ийшээ үүдний хэсэг байгаа. За, одоо ариун цэврийн хэсгээ танилцуулъя. За, галт тоог шидээр хийсэн. Хөрөх чинээр авсан. За, угаалгын машин дээрээс бүгдээрингийн шинээр тогтжуулж байна. За, ингээд манай дээр одоогийн байдлаар 24-ны 8 сарын байдлаар 15 хостел байгаа. За, ингээд цаашаа танилцуулъя. За, ингээд ийм үүдэнтэй том шкафтай. За, ингээд толтой. За, ингээд нийт хэсгүүд нь юм байгаа. Энэ дотор бол ширээ, сандал, шкаф, тол гэх чинь. За, тэгээд цонхоор харах юм бол буяны зам байгаа. Ингээд шууд багшийн дэд рүү орж байгаа. Энэ хажуу талд нарны зам, замын цагдаа гэх чинь байна. За, ингээд ийм нэг өрөөндөө юм өргөн том цонхтой. Аа, юм байна. Ингээд та бүхэн манай дээр байгаа River Villa хотонд тавтай морилно. Манай хостелд эмэгтэй хүн авч байгаа.